Эрхэм хүндэт үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хүргэж байна. Тэнгэрийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Баруун аймгаас ирсэн Агаа Химээх Зайран оролцох болно. Үзэгч та бүхэн таалан хүлээн авна уу. За, Тэнгэрийн цаг нэвтрүүлгийн энэ дугаартаа өөрөө чинь одоо хөдөө орон нутгаас энэ хотод ирсэн гэсэн сурагч мээр энэ удаагийнхаа нэвтрүүлэгт оролцуулж байгаа маа. Айл нутаг хөшүүнээс Улаанбаатар хотыг зорж иргээ. Зохион аймгийн Нүүрэг сумаас Титэн Дэвшээ хөндөг зорж ирээд Онго Төнгөртө Буулах Галата Онго Төнгөрөө дуудах гэж сууж байна. За, ер нь бол цэвэр халах бүгийн ёс тгийг бас харуулдаг үзүүлдэг гэсэн сорг мэдээ дуулсан байгаа. Тэгээ ер нь энэ халах бүгийн ёс тгийн зарим нэг ёс уламжлалаас энэ нэвтрүүлэгт харуулж үзүүлэх боломж юу? А, болно. За, тэгвэл хоёулаа Онго Төнгөрөө дуудах зан үйлийнхаа эхлэлт орё. За, өөрийн одоо шүтэн гэж бол ийм зүйл байт юм байна. Энэ бол хар цагаан халах сүлд байна. За, одоо Онго Төнгөрөө дуудах ёсыг хийж байна. За, Онго Төнгөр дуудах ёсыг гүйцээлээ. Энэ дуудлага тамлагийнхын ая даанаа нэх өрмөц байна л да. Харьхираа хөөмөний өнг айсын утга агуулгын илэрхийллийн юмнуудыг чимэгтэй орсон байхна. Энэ ер нь цаанаасаа ингэ сурчуу, ер нь дуудлага тамлагийг бас ингэ дууддаг ёс хэлбэрийн хов байна уу? Дуудлагыг дуудахд бол ёс хэлбэр гэсэн юм байхгүй. А, тухайн үе яа дуудах, хэцээ яаж сонсох, тухайн дуудлага, тухайн одоо миний энэ Тэнгэрийн одоо хүлэг энэ хийцэнд маань орж ирж байгаа дуудлагыг одоо би өөрийнхөө биеэр тийм ээ ингэж гаргаж ингэж Онго Төнгөрөл дуудаж байгаа.
Ер нь бол ингээд он тэнгэрэгт дуудах хэлбэр бол олон янзын утга агуулга байдаг байх нэ гэдэг бас нэг салаа учхна юм байх нэ. Он тэнгэрэ болгоё. За төвшөө бол онгийн хувц сэргийл хоёуг дуулгыг өмсүүлдэгийг өмнөх нэвтрүүлгүүдээр бид дүүдсэн. За майхавч байгаа өмсүүлээд онгоо болгоё. За анг болоход онгын дуудлага тамлах гэж бас бий. Одоо ямар дуудлага хийхийг үзэгчтэйгээ бүгдээрээ үзцгээе. За анг төсөл бол. Тавтаа молом арилж гин өө. Хаа та тавтаа яаж яа. Яа та хоода. Оо нэр минь мэн яаж яа. Оо минь дамгалан тавтаа байна аа. Аа. Оо таныг нутаг усунаас алтан твшийн хөндгийг зорж ирээг. Яаж хоон тантай үүл хоорыг ядуу. Яа мөн нэн өөх нь баяж юм даа салахгүй. Оо. Арт түмэндээ хөвүүн нь бас гөөгөө ястыг үл соёлыг таниулж мэдүүлдэг юм аа. Өвөө бол татаа амгалан одоо морилж ирлээ гэж байна. Тэгээд ямар утга учиртай юм болж байна гэж надад сайн авалж асууж байна. Ер нь бол өвөөгийн хэл усыг ойлгоход бэрхтээ байна. За за энэ нөгөө нэг юм хагаад за энэ модон толгой гэж хэлээд байгаа ганс байна. За гансыг барьж байна. За оо хүүнтэйг хөөрэх үйл юу аар хүүн нь одоо ингээд бөөгийн ёс нэг л судалж мэдэх гэж л таньж оролдох гэж л явдаг хүн байгаамаа. Та хүүндээ хэлэх үйл байна уу? Бас захих сургаал Ястыг халах бөөгийн ёс уудамжлал ямар байх тухай Тантаны хоорыг сэнгэж гинэ үү? Наа шаа юм. Даа наа нэрш. Хэ, тэм баг яа дан байна. Хэ. Даа наа боохоо. Аа. Аа, баа нам надад хэлсэн. Хм. Аа, надад хол дамнаа гэж яах юм бэ? Аа, за. Өвөө бол Засагт хаймгийн Цогтой банкын хошуу бараатай уул юм эзэн цагаан толгой дамирын гэдэг ээ гэж өөрөө хэлцүүлж байна. За, мод толгойгоо нэр. За, таны буудал суудал Булган нэр халуун зүсийг мэдлээ өвөө. Аа, даун хасаанаа. Бохой хагаад хэмнэн. Шотоо дайны уйнаа нэрж явах юм да. Аа, за энэ цагт л бүх онг тэнгэрүүд бол зүтэн юмда улаач юмда бууж хилж гин аа гэсэн юм хилж гин өвөө. Наа. Аа надад яаж надад мохох таа надад шоу тражинаа яав яа. Ой надад яаж яав яа надад зоолохгүй. Аа за. Аа ер нь энэ одоо энэ өнөө жил болвол нь ер нь мөнх хөх тэнгэрээ шүтэж дээдлж явах юм цаг бол ирж байна гэж тамир хөө ол хэлж байна. За өвөө. Аа.
бол танала. Хаваа нөтхөн нөтхөө. Оонан хаанаа шүүдэсэн өргөж нэн явнаа баалай. Эхнаа сайхнаа нэмдэ. Аа за. Оо нөө хүн нача. Тэмэн яснаа хадгадаад явчих юм да. Аа за. Ер нь хүн зам маань уул ус оваа ханга газар дэлхийгээ хайрланж шүтэд дээдлж явах л ёстой. Гэтэл одоо бас энэ ёс алдагджээ. Бас өмнө нэвтрүүлгээр гарч исэн онг тэнгэрүүтэ хөөржүүлсэн зүйлсүүтээ бас ижил утгатай зүйлсийг бас хэлж сануулж байна. Өвөө би танаас нэг үүл бас сурья. Одоо хүүн бас сонирхоол сурж байгаа. Та бас болгоогоорой. Энэ их дэлхий байгаль дэлхий маань нэг биес ихсэрнэ гэд нэг юм хэлээд ах юм а хөрвөөнч гэд энэ ер нь тийм үл лавтай үл үү аа мөх таамаглан аа оо нан хоодон хэж байхгүй юм да за оо нан оос нан яг нан хайш яхан аа эн эсвэл нэг юм боломгүй л дээ. Багнаа сандах хөтхөө солихгүй шүү. Ер нь байгаль дэлхий гэдэг чинь амтай зүйл шүү дээ. Ихтэй нэг сүйдтэй юм байх вэ? Баг зэргийн одоо хөдөлгөөн чичиргээ бол болноо гэж одоо бас хэлж байна. Ер нь онгод өнгөр хотлаа зүйлийг ярьдгваа гэж бас хэлж байна. Хэрнэн яв яв нан нан залаж торнон зотхож яв нэ валэ хаода болсаар хооно нан яхна ца яв нэдэ аа анг тэнгэрэ залаад л төр төмнийхөө төлөө үүлээ сайн хийгээд л явах юм бол ард түм хөвд бүгд л сайн явах ёстой гэж байна. Ого таны бууга сууга нутагт олон улаач хөвд